За өнөөдрийнхөө бичлэгээр би нийтээ аавынхаа машиныг хийчихье. Тэгээд нийтээ гэж хэрвээ одоо ингээд одоо би өнөөдөр ингээд нэг бичлэг хийнэ. Нэрэн би нэг ирсэн та нарт хэлэг байгаа тий. Миний нэг ирсэн байгаа. Тэгээд нэг туршид үзээд тэгээд аавын машинд үлдээчихье. Sorry. Дараагийнхаа бичлэгээр нэг бичлэг хийх болно. Би хөдөө очиж ирсэн байхгүй. Тэгээд одоо жоохон нүгэндээ анхаарал тавихгүй бол миний нүүр ингээд байна. Нэр 2 өдөр одоо ингээд нэг өдрөөр ингээд 2 өдрөө эсвэл одоо нэг 7 хоногийн 5 дахь өдөр бичлэг орж ирэх. Тэгээд өнөөдөр 3 дахь өдөр өнөөдөр бас бичлэг орж ирнэ. Тэгээд маргааш бичлэг хийхгүй нөгөөдөр надаа. Тэгээд одоо миний ингээ гол муудаггүй шууд угаадаг гэсэн. Би дүнсээ ижир тавиулсан. Хатаар хатчих бүгэнд юугай. Юм уу хой. Тэгээд одоо угаасаа ингэж яа. Би унтахгүй юу? За энэ бол юм шүү. Угаанаа ерөөс юм яриаг үү. Sorry. Байгаагүй би дойж буруу байгаагүй. Миний би зөвхөн түүний төлөө энэ юу вэ юмны нөлөө олох нь тийгээ төлөө гайгүй юм хараа яаж ин сэрүүн бэ мэхээр дарж ин би байхгүй ч яаж ин үү намайг сайн сонсч тэнч ин үү. Энэ чиглэлээс угаасаа би артаар ингээд юу дуу оруулаагүй байгаа. Тэгээд энэ дүнсний дуу зүгээр та тий садлах гал гэсэн шүү. За тэрний шиш зүгээр дуу оруулахгүйс одоо бичлэг маань одоо ингээд тэгээд би яг энэ хэсэг дээр дуу оруулаагүй шүү. Ингээд энэ хэсгээр арилж ин за арилгачаад удаа. Би нүүрнийхээ маскыг арилгасан. Тэгээд одоо шүдэ угаах чинь ингээд толтой ингээд шкаф байхгүй. Аа манай нүр. Би өглөө ингэж жагаад ийм муухай унгаасан за. Хөдөө угаасаа дуусна. Угаачлаа. Тэгээд би одоо тусаа авчирна. Энэ жоохон энэ тусах юм гоё юм дээ. Тэгээ би утас авч. Тусаа аваад ирлээ. Тэгээд та нарт түүх ярьж өгье. Түүх гэж өнөөдөр болсон явдал юу? Би харин бичлэг хийж байгаа тааг мартчихсан байлээ. Тэгээд юутай ч ихтэй өнөөдөр би дэлхийн зөнгийн юу тий одоо ингээ дэлхийн зөн гээд нам ингээ боос ингээ бүр түлцсэн. Тэгээд энэ тэр нь ингээ дуудаж муудаад дуудаад юу аахгүй одоо ингээ тий юм юм ингээ зүгэлээ. Тэгэн зөв тэгснийхаа дараа ингээд юм өгдөг. Одоо ингээд ямар ч хамаагүй юм өгөн тий. Одоо тэр мөрийг ингээд хийж өгдөг зөв. Тэгээд надад хоёр үнгүй үзэх кино театрын Юм өгсөн. Уг нь бол би нэхэмлэх замаар байсан, би нэхмэл амар ойдог. Yes. Тэгээд дааж. Тэгээд боломжтой юу? Яа, надад ингэ хоёр сонголт гэсэн байхгүй. Чи ингэ нэхэмлэх ёстой, тэгээд ингээд зүгтээ нах уу гэдэгсэн байхгүй юу? Бүр 55 нэхэмлэх ёстой юу. Тэгээд ийм хоёр кино театр ирэх байхгүй. Найзтайгаа үзнэ гээд найзтайгаа үзнэ гэж тий хагаатаа үзнэ гээд тэгээд тэгээ сонгосон. Би амар борсон. Хөдөө явж ирсэн болохоор тухмах амар борсон. Зүгээр чинь тэгээд ингээд боёо. Би танд гэрлээ асаачих уу? Харуулъя юу? Ийм юм хоёр нэг нь том хүнийх, нэг нь том хүнийх, нөгөөх нь болохоор хүүхдийнх. Тэнгис кино театр дээр очиж үзнэ. Энэ бичлэг 5 өдөр орох байх. Ингээд манай бичлэгийг үзсэн байвал та бүгд үзсэн байвал дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Bye. Ганцхан миний хэлбэ даруулахгүй дэргэд минь бай. Чамд өгсөн хайр минь яг л жоохон хүчиг гэгээлэг байна. Харанхуй гэрэл гэгээ хажууд нь үргэлж.